Айхын байхгүй ээ, чи school game биш шүү дээ, үсрээл хурууг чинь тасна. За, хурд эргүүлүү, гандан дээр стерэд бас залбирахаар хурд эргүүлдэг байсан да. За, бүх бурхныг дуудая. Омхан өднийхэм. Хурд эргүүлэн. Хурдыг дата танд ямар даалгавар гарч ирэхийг би тайлбарлаж өгье. За. Шад утгагүй караоке. Яадаг вэ гэхээр би хурдыг татаад танд хүмүүсийн одоо хамгийн мэддэг одоо супер хит дууг тааруулж өгнө. Тэр дууны үг нь ямар ч утгагүйгээр бид сольж өгнө. Тэгээд тэр ямар ч утгагүй үгийг тэр дуун дээр нааж яг тэр дуу мэт дуулах хэвээр. Ийм учраас шал утгагүй караоке гэж байгаа. За ингээд би ямар дуу таарахыг чинь татж өгье. За. Топтива нарангийн Welcome to my heart энэ дуу та мэдхүү. Та мэдхгүй эсвэл хамаагүй л те одоо. Сонсч л үгүй. Үг нь өөр байгаа юм чи хамаагүй ш та. Үгийг мэдхгүй эсвэл бид нар тань цаашаа. Айн яг хэвээрээ. My heart. А? Та хийшээ гарах. Угаасаа айч нь тоглоод өгнө л те. За ингээд микрофон дээр үрч жүжигч нь авчаа. Ее баярлалаа. Ямар аимшиг. Навчаа шамгийн сүлд хизээ дуусан. Би ерөөсө амьдралдаа дуулдггүй байгаа. Одоо та бүхний чихнээс цус гарна. Бэлтгэлтэй бай. Караокед ч дуулдггүй хүн байгаа. Яана. Йоо. Йоо. За манайхан тэгэл дэмжээл юм шүү. За бид нөө. За. Бидэн хөгжим явъя. Хамгаад цуншдаг сайхан харагдана Өнөө шүүн цүү хайрч тогдох нэ Үсхүүтэй хамт улруу зүүлэн алхахад Өнгө тоди би тоосно Модон цүүдээ шэшэдсэн боловч Залуус хайх биш улруу гүйрдэнэ Хайрт мэн чи намайг хүтсэн мулруу хурдан давас Welcome to my Welcome to my home.